За, Улиастайн голыг гараад, за тэгээд Улиастайн гурван модны аршаан гээд гурван модны аршаан их Жавзан таашаал хүртсэн шидэт аршаан юм аа гэж. За, энэ аршаан дээр за энэ залуус ус авч байна. Тийш нь жоохон хийгээд байна. Ээ. За, энэ залуус надад туслалаа. За, 45 дугаар дээж гурван модны аршаан. 45 48 цагийн дараа гарнаа. За, баярлалаа залуусаа. За, хамгаалж харьсан байдал нь бол ерөнхийдөө ийм байна. Дажгүй шүү. Тэгээд ойр хавьд нь юу байхгүй. Ил задгай нойл байхгүй байна. За, энд хүүхдүүд байгаа болохоор би хүүхдүүдийг оруулахгүй аа. Залуучууд байгаа болохоор. Улиастайн гурван модны аршаан 48 цагийн дараа. За, ногоон өнгөтэй болчихжээ. За, тэгэхээр энэ аршаанаас авсан дээжинд бол гэдэсний санханцар бактери илэрлээ. E. coli бактери. За, тэгэхээр тухайн аршаанаас ууж байгаа хүмүүс бол энийг буцалгаж хэрэглэх хэрэгтэй байна.